Батлаг FM далайгийн хаяг Бонд үнэлгээ. Бонд үнэлгээ. Бонд нээлсэн үнэ 1000 төгрөг, купоны хүүний түвшин 7%. Хүчин төвлөрөл байх хугацаа 10 жил. Яг одоогийн зах зээл дээр хүн 985 төгрөг. Өнөөгийн буюу яг одоогийн ашиг current yield хэдвээ? Хүчин төвлөрөл байх хугацааны ашигын түвшин хэдвээ? Yield maturity. Bond гаргаснаас хойш 3 жилийн дараа bond-ийн үнэ хэд болох вэ? За, эхний хэсгийг хий. 1-дүгээр өнөөгийн буюу яг одоогийн ашиг хэдвээ гэсэн. За, тэгэхээр current yield тэнцүү bond-ийн нээлсэн үнэ 1000-аа 1000-ыг 7-аар үлжүүлээд одоо заагдж байгаа үндэ хаванаа 985. Тэгэхээр 711% галч. За, тэгэл 7% нь купоны хүүний төвшин байгаа 7%. Яг одоогийн зах зээлийн хүн 985 байгаа. Энийг тэгэл томьёонд хуваалт оруулж өгсөн. За, одоо 2 дугаар хэсгийг хийцгээе. Хүчин төвлөрөл байх хугацааны ашигын түвшин хэдвээ гэсэн. За, бондынхаа үндсэн томьёо гэчи. Гэхдээ одоо байгаа мэдээллүүдэд ашиглая. Яг одоогийн үн чи 985 байсан. 985 тэнцүү 70-ыг үлддэг нь present value interface annuity E 10-аас хамаалтаагаар өөрөөр хэлбэл хүү хугацаагаас хамаалтаагаар нэмдэг нь 1000-ыг үлдчихвэн present value interest factor ER. За, present value interest factor annuity гэдэг нь олон удаагийн тогтмол төлбөрөөс бодсон өнөөгийн үнэ чинь байгаа. А, present value interest factor F гэдэг нь нэг удаагийн төлбөрийн өнөөгийн үнэ чинь. За, тэгэхээр бид энэ тооцоолыг хийхэд Excel ашиглах нь илүү тохиромжтой. Тэгэхэд бол бид нар Excel-д оруулах мэдээллүүдэд бэлдээ. Present value 985. Дараа нь PMT 70 болж байгаа. Тэр энэ төлөх мөсөөр мөнгө учраас хасах тэмдэгтэйгээр авна. За, энэ яаж гарсан бэ гэх юм бол бондын нээлсэн 1000-ыг үлддэг нь купоны хүүний түвшин 7%. Тэнцүү 1000-ыг үлдсэн 7% коэффициентээр шилжүүлэхэд 0.07 болж гээд тэнцүү 70. За, тэгэхээр PMT-г бид энд өөрөөр хэлбэл тогтмол төлбөрийн датыг оруулах ёстой. За, бодлогын өгүүлэлт хүчин төвлөрөл байх хугацаа 10 гэсэн. Тэгэл бид N-ийн оронд 10-ыг авах ёстой. Бонд нээлсэн 1000. За, тэгэхээр ирээдүйд бид нээлсүүнийг буцааж өгөх ёстой. Тэгэхээр future value хасах 1000. Ийм мөнгөийг буцааж өгөх учраас бидээс гарч байгаа мөнгө урсгал тэгэхээр хас тэмдэгтэйгээр авах ёстой. За, тэгээд бид ирээдүйд буюу yield to maturity болох ёстой. Хүчин төвлөрөл байх хугацааны ашигын түвшин хэдвээ? Тэгээ болох хэвээр. За, тэгэл сая мэдээллийг ашиглаад Excel-ийн ирээд function дээр бидний мэдээлэл оруулаа. Number period дээр 10 жилийн оруулж чинь PMT тогтмол төлбөр дээр хасагтаал present value 985 одоо загж байгаа ханш future value хасах 1000 ирээдүйд төлөх нээлсэн. Ингээд тооцоход бид формулаар залдтал 7.216% галлаа. Энэ галж байгаа тоо чи манай ирээд yield maturity 7.216% галлаа гэсэн үг. За,
Гуравт нь бонд гаргаснаас хойш 3 жилийн дараа бондын үнэ хэд болох вэ гэсэн. За тэгэл бид нар томьёонд оруулъя бонд үнэтэй томьёонд. Present value тэнцүү далын үлдэлтэн present value interest rate annuity хүн 7.216% хугацаа 7 жил нэмтгэн 1000-ийн үлдэлтэн present value interest rate хүү 7.216% жил 7. За тэгэл бид нар бондынхаа үнэлгээний томьёог дараагийн нэг хувилбартаа бид нар энэ хүүг коэффициентээр шилжүүлээд орлуулсан. 7.216% гэдэг нь 100 тугаах юм бол 0.0720 болно. За тэгэл энэ томьёонд л хаана нь оруулсныг энэ 3 газар оруулсан байна шаардлуулаад харууллаа. За тэгэхээр бид энэ тогтмол төлбөрт ал яаж галсан бэ гэхэл бондын нэрлсэн үнийг купоны хувийн түвшинд 7% үлчилсэн байгаа. 1000-ийн үлчилгээнд 7%. 7% коэффициент шилжүүлээ 1000-ийн үлчилгээнд 0.7 тэнцүү 70. За энэ 70 томьёонд хаана орсныг нь сумаар мөн шалгуулад харууллаа. Бонд гаргаснаас хойш 3 жилийн дараа гэсэн байна. Хүчин төгсөл байх хугацаа 10 жил байсан. 3 жилийн дараа гэх юм бол одоо 10 биш 10-аас 3-ыг хасаад 7 жил үлдчихэж байгаа гэсэн үг. За тэгэхээр энэ 7-оо бид нар томьёонд энэ зэргийн оруулж явах ёстой. 7-ийн зэрэгт 7-ийн зэрэг. За энэ хоёр газар гэдэг нь хоёр газар сумаар харуулж шалгууллаа. За ингээд бүх тоонуудаа оруулсны дараа тооцоолыг хийлээ. Тэгэл далын үйлчлэгийн за тэр эхний хэсгийг тооцоод үзвэл 5.348.997 гарч ийн нэмгийн 1000-ийн үйлчлэгийн арын хэсгийн тооцоол нь 0.614.032 алсан байна. За ингээд эдгээр үзүүлэлээ тоолонд нэмгээл 988.46. Тэгэл бонд гаргаснаас хойш 3 жилийн дараа бондын үнэ 988.46 болтлоо гэсэн үг. За энэ тооцоолыг бас Excel дээр хийж болох байсан. Excel дээр яаж оруулах вэ гэх юм бол present value-ийн function-тай цонх гаргаж ирээд age дээр хүүдэл хин гаргасан хүүгээ олно. 7.216% number of pair буюу хүү бодох үеийн тоо дээр 7-ыг оруулна. Яг л одоо 3 жилийн дараа гэсэн учраас 10-ыг 10-аас 3-ыг хасаад 7 болгосон. PMT тогтмол төлбөр мэн 70 future value ирээдүйд өгөх нэрсөө 1000. За энэ гарах ёстой 2 мөнгө урсгалаа хасах хэмжээгээр олцож байгаа. За ингээд тооцоо гаргахад formal result 988.45 гэдэг нь доор гараад илж. За тэгэхээр 3 дугаар асуулт бол асуулт бодлого бодлогын 3 дугаар асуултыг хэлээр хаалцгаая. Бонд гаргаснаас хойш 3 жилийн дараа бонд үнэ хэд болох вэ гэсэн. За тэгэхээр бид Excel-ээр шуудлаа томьёолч бодлоо. 3 жилийн дараа бонд үнэ 988.46 болно гэсэн үг ээ. Анхаарал тавьсанд баярлалаа.